миний улс нутаг Фүүгийн ёсоор өсөгсөний учир, миний улс төм хүний ёсоор төрний усны учир, хөдөлмөрч ажилсаг улс төмний дунд төрөвсөний учир, хөх совч шиг улс нуурд солиулж өсөгсөний учир, алсын аянд сүү өргөж үдсний учир, амьдрал энэ замд зон олнорон овгөлсний учир, би улс нутаг тавртай, би улс төмөндөө сэтгэлийн өглөгтэй. Одонгийн согтгэрэл одоо нутагтаа.